За саяхан Орос улсын тээврийн сайд үрж исэн. За тэгээд бид 9 жил одоо ярьсан транзит тээврийн хэлцээрийг бол баталсан. За ер нь бол одоо Монгол улс 70-аад гарцгүй орны хувьд бол гадагшаа гарцаа бол нэлийн гаргаж явах хэвээр худалдааныхаа бол эргэлтийг сайжруулахын тулд тэгээд одоо дамжин өнгөрөх тээврийг хийхин тулд ер нь хоёр хөрстөгөө бол дамжин өнгөрөх тээврийн хэлцээрийг гэдэг бол хийх хэвээр. За бид бол бүгд нэг хятадар дуус Орос улбааны улстай бол транзит тээврийн хэлцээрүүдийг л хоёр улстайгаа бол хийлээ. За хамгийн сүүлд бол Орос улбааны улстай бол транзит тээврийн хэлцээрийг хийж дуусгасан. Тэгээд энэ бол зарчмынхаа дагуу бол засгийн газараар орж батлагдаад үндсэндээ бол одоо бүрэн одоо үйлчлэх эрх нь бол одоо ингээд нэгж байгаа. За транзит тээврийн хүрээнд олон улсын төмөр замын байгууллагын хүрээнд хийгдэж байгаа тарифын одоо тарифыг тогтоодог байгууллага. Тэгэхээр энэ тарифын тогтоодог байгууллагаас гарсан тарифаас бид бол Орос улбааны улсаар дамжин өнгөрөх тээр маань за нөөц болон одоо төмөр өдрийн хүрээнд бол нэг 60% хөнгөлтийг үзүүлэх. За бусад одоо ачаа бараан дээр бол нэг 50% хөнгөлтийг үзүүлэхээр хийж байгаа. За гол нь бол бид энэ хөнгөлтийг уян хатан байх, за тэг өрсөлдөх чадвартай байх. Нөгөө талаар бол чинь Монгол улсаас гарч байгаа юу бараа бүтээгдэхүүн бол Европ руу гарах, Ази руу гарах, за тэгээд далаа руу гарах энэ бусад одоо чиглэлүүдэд Орос улбааны улсын гарч байгаа бараа бүтээгдэхүүн маань явж байгаа замын тариф маань бусад чиглэлүүд урагшаа гарч байгаа бусад чиглэлтэй бол уян хатан өсөлтөөс байх одоо ганц бодлыг бол барьж байгаа. За дээрэс нь 25 жилийн хугацаанд бол энэ бодлого маань бол хэрэгжих, энэ хэлцээр маань өчн төгөл төр байх юм урт хугацааны гэрээ хийж.